бүтэцгүйтэй ажиллах гэж байгаа мэрэгчлийг хийж тэмүүлэх гэж бодоод тэгээ бичлэг эхлэв чинь. Тэгээ одоо юу гэж бүгдээ бүтгээс хайлгаа. Би юм нь бол өөрөө цэвэрлэхдээ дандаа ингээд юм гарандаа юм зөөвчдөг. Тэгэхгүй бол хамаг хувцс маань ороод би юм амар цатрагаж угаадаг ахгүй юу. Тэгт гарандаа юмаа зөвчи. Энэ амар амар юм аа. Одоо бүтгээ ажиллахдаа болохоор би энэ доктор Жигийн клинцин ойлыг ашиглаад бүтгээ ажиллах гэж байна. Эндээсээ ингээд гаргаж аваад тэгээ сайхан энийг хоёр албандаа сайхан хийж яаж энэ үүрэг хэрэгтэй шууд цадлан ингээд сайхан массажлаад өгөн. Тэгээд энэ л зөөлхөө ингээд бүрээ сайхан массажлаад би болохоор ерөн халимуу арьстай зарим хэсгэрээ тослог зарим хэсгэрээ хорой заримдаа их тослогддаг заримдаа их хорьждаг. Тэгэл ер нь янз бүр байдаг. Тэгэхээр халимуу хэрний эмзэг арьстай. Тэгээ сайхан бүдгээ тосон цэвэрлэгч ирээд задлсныхаа ардаас нэг иймэрхүү порлоноор эсвэл хөнгөөр сайхан арчиад авчна. Би болохоор хөвөө ирэхээр амар хурдан хөвөн маань дуусаад амар хог хайгдл гараад байдаг болохоор тэгээ дээрээс нь жоохон хатуу байдаг шүү дээ хөвөж юм. Тийм болохоор порлон ашиглчдаг. Энд гэхдээ эндхийн дэлгүүрүүдэд нэг байдаг гоо. Монгол аймаг нийтлэг байдаг шүү дээ. Нөгөө зөвлөх ингээд хатчихдаг. Хатгаараа ингээд хөөрөө олчдаг. Тэрүүгээр сайхан юм бол арчиад авчихна. Тэргээ гоё халуунсанд ч юм уу те норгож аваад. Тийм яг юурийнхаа бодгийг бол ажиллахцоо. Одоо нүдний бодгийг маа дутуу байгаа. Тэсн дотор нь байгаа юм. Тэрийг болохоор нэг юм Японы нүдний бодгийг арилгагч байна. Тэгээ одоо энэ үгээр нийгэс хас хэсэрч аваад тусны ялгарчсан байдаг. Нүдээ зөөлхөн дараа хэдэн секунд дэвтээгээ цааш нь зөөлхөн дарж аваад тэгээд одоо хамгийн гол нь бол би бол нүдний хаан дотортлыг амар контролтой чадлуулдаг. Энэ болохоор тэрийгээ яг ингэж нэг хөнгөө барьж аваад дотортлыг бүр маш сайн цэвэрлэх хэрэгтэй. Танд нүднийхаа бүхий гүцэд урмаасаа дотроос нь нүднээс чинь юу ч гарахгүй болтол нүдээ бүр маш сайн цэвэрлж байгаагаараа нүднийхаа бүхийг. Тэгээ ер нь болол нүдээ бас нэр угааж заншуул бас зүгээр. Ингээд нүднийхаа бүхийг арилгахсан. Одоо дахиад нэг хамгийн сүлжээний нэг юм чиний зэрхэн хөмөө авч хагаад энүүгээрээ бүх хэсгийг нэг гүцэд яг сайхан давхар цэвэрлээд давхар бүхийг арилгаад миний арсыг ойроос харах юм бол миний арс нэг юм хүү харагдчих. Энд чинь нэг юм гарцсан. Тэгээд энэ чинь бас гарцсан. Яг энэ чинь бас гарцсан байгааз. Уган дэрний утаа солил гэдэг нь дөрөвч дэрний утаа солихос. Хамгийн ихний шатны цэвэрлэгээ нь болцсон. Зөвхөн гадна талын цэвэрлэгээ нь болцсон. Одоо дотгош нь сайн угаах хэрэгтэй. Би болохоор нүр буцаагүй ойлгохтой дандаа угаадаг. Угаах бол цэвэрлэг юм шиг санагддаг. Яг тийм. Тэгээд тийм болохоор сайхан ухаан китүү таахсын жоохон зөөлөн ийм хөөсөн угаагчаар нүрээ ухаан Lumis Spa гэдэг нэг ийм аппарат ааштай би нэг дээр бас бичлэг хийхдээ задлаж байсан ийм аппарат хэрэгэлдэг. Энэ нь болохоор зөвхөн нүрээ дүүрэн угаах ашиглагддаг ийм нүрийн савнтайгаа хамт хэрэгэлдэг ийм аппарат байхгүй юу. Тэр ихлээр энийг ингээд сайхан моргон нойтон болгоны нэг нь тэгээ бас нүур чин нойтон байх хэрэгтэй гэдэг. Ингээд дээрээс нөхөөсөө гаргацгаа. Ингээд зэрэгтэй. Миний бас их голдон мөрөж болдог. Тэр голдон. За ингээд тусчих жоохгүй. Инженег бохирдлын гараад ирчдэг. Жоохоо юм. Крем нэлдэлтэй бохирд ингээд гараад ирчдэг байхгүй. Санийхаа аппаратаар угаасан гоо сайхан. Зайлд тавчлаа. Одоо хөнгөөр эсвэл нөгөө нүрийн салфеткаар ирчих жоохоо хэрэгтэй. Өнөөдөр миний нүрийн салфетк дуусчих байна. Тэгэхээр хөнгөөр хайлт авчи. Альчуур нь хэзээ ч итгэж болохгүй. Хэдий угаасан ч гэсэн дээ
тэр нь чинь маш их хөртөл хэрэгэд нь алдсан байдаг. Тэгэхээр 1000 сайхан угаасан нүрээ юусоо тэгэж. Тэрээр хэрчээд үл хизээж болохгүй. Цэвэрлэгээний 3 дахь дараалал буюу гуйжуулалт хийх гэж байна. Өнөөдөр миний гуйжуулах, нүрээ гуйжуулах өдөр байна. Ойр доо гуйжуулаагүй 7 хоногт нэг юм уу 2 удаа гуйжуулдаг. Тэгээд энэ нүгээр гуйжуулъя. Гуйжуулах шиг хэрэгэлтэй гарах бас нэг зүйл нь болохоор ингээ гар чинь хуурай. Тэгээд нүур чинь бас ингээ хуурай байх хэрэгтэй. Тэгэхгүй нойтон байх юм бол нар чинь гүц гуйжгүй. Тэгэхээр хуурай арсан дээрээ сайхан гуйжуулах гэж байгаа. Түрхж агаад маш зөөлхнөр ингээд дугуй хэлбэр үсгээд ингээ эргүүлээд байна. Тэгэхээр ингээ арс чинь гуйжиж эхэлнэ. Зөв яг гойжуулаад ахаар ийм болж байгаа хгүй. Имэрхүү. Ингээ сайхан гойжуулаад хүзүүгээ ч гэсэн дээр нь талал сайхан гойжуулна. Зөв ингээ сайхан нүрэ аваацсан. Одоо л жинхэнэ цэвэрлэгээний шат мад дулсан. Одоо харин энэ дээрээсээ шаврын маск тавих ч юм уу те. Тиймэрхүү шат дараалал хийж болно. Гэхдээ би бол өдөр шаврын маск тавихгүй. Я арсан арчлахтаа болохоор эхлээд хамгийн түрүүнд нь эхлэх үү гэхээр Round Lab гэдэг брендийн энэ тоонроо гээд хүмүүс шингэсэн ч болно эсвэл гар дээрээ ингэж авч хагаад шившаад дахиад нэг авчи. Хоёр дахь тоонроо хэрэглэн энэ болохоор юм glowing юм тоонор гэхдээ glowing essence гэж яВДАГ ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээ ингээд тоонро хэрэглэснийх хаалтаас эссенс хэрэглэн энэ эссенс болохоор энэ миксүний ийм эссенс байгаа. Ман бутуусчих. Тэгээ одоо ингээд эссенс хэрэглэсэн эссенсний хаалтаас серум, ампул, тэгээ зөвхний тос, тэгээд маск хэрэглэж болно. Тэгээд тосоо түрхээд дүгжээд дуусна. Тэгэхээр одоо энэ бол миний серум хэрэглэх дараалт дээр явчихэд AJR Booster Pro гэдэг аппарат авсан. Тэгээ тэрийгээ би хэрэглэнгээ танарт одоо скин дээр хийж харуулна. Миний авсан аппарат нэг юм хүү энэ яга өнгөтэй юм би авсан. Тэгээ тэгсэн чинь ингээд Collagen Glow гэдэг юм серумний юм сеттэйгээ хамт ирсэн. Бүхэн даваа тал нь болохоор юм юутай. Энэ таглаатай болохоор энэ зүгээр юм лээ. Доторх нь бол юм тэгээ хэрэглэхгүй үед ингээд таглалчин серум үүтгэхэд тэг энэ нүгээрээ арсандаа шингээ. Энэ том серумыг нь хэрэглэе. Серум нь иймэрхүү юм уу байлээ. Тэг энийг нь байхдгийн ингээд юу шиг юм шприц шилжих юм уу тэг иймэрхүү хүн шингээ шиг гарт юм билээ. За иймэрхүү аваад серумыг арсандаа ингээд түрхэж. Энэ дээр нь бид таах. За эхлээ сайхан гараараа ингээд шингээч юм байлээ. Би Booster Pro хэрэглээд нэг удааг байгаа. Нэг 4 5 удаа л хэрэглэсэн байх. Тэгээд тэрнээс ч багахаа 3 4 удаа ч юм уу. Одоогийн байдлаар нэг үрдүн бол үзээгүй байна. Гэхдээ ингээд мэдээж үрдүн гарах нь бол ойлгомжтой юм шиг санагдсан. Бүтээгдэхүүнийг ашиг нь шингээж өгөх юм билээ. За одоо ингээд харахаар энэ ингээд Booster Mode нэг гэж байгаа. Тэгээд доор ингээд секунд нь байгаа. Тэгээд энэ дээр нь дарангууд хурчин ихсэн гэсэн үг. Хурчин тав хүртэл байд юм билээ. Тэгэхээр одоо ингээд 3 ийм байд юм билээ. За би одоо дүнгийн эхэлж байгаа учраас нэг дээр нь тавиад ингээд бүтээгдэхүүнээ арсандаа шингээж юм. За нэг нь бол их мэдэгдэхгүй юм билээ. Тэгэхээр хоёр дээр нь авч жагаад ингээд би жирс жирс хийж юм. Гэтэ ер нь нэг таван цогцоо юм шиг бол мэдэмж нэг өдөрт 1-3 удаа хэрэглэж болох юм билээ. Тэгээ нэг хэрэглэхдээ ингээд 5-10 минут хэрэглээд тэгээ 5 минут ингээд байна гэж бодохоор юм жоох удаан юм билээ. Би бол нэг сэрэлхэг 5 минут 2 минут ингээд өөр юм хийж ахтаа тий уцуцаа орлож ахтаа байлээ. Уурхан орт уцуцаа ахтаа ингээд байгаад байл зүгээр юм билээ. Амар үрдүн гарна. Яг ингээд хийцгүй зогсож ахтаа бол ингээд байх юм билээ. Цалхаа цаас болно бол гэх хай хар
бустер мод болвол нэг юм их юм байна. Эд шийдэн гэвэл зүгээр нарсанд бүтээгдэхүүнийг чинь шингээж өгнө. Тим эд шийдтэй мод байна. Хамгийн ихний мод нь. За би 3 хүртэл бол одоо юм байна яв чадчихагаа. Микро мод хэд байгаа маань энэ ногоон өнгөтэй. Дух одоо нүдний нэрхэт хорны хурцлээ тий. Энэ хурцлээнд зориулсан хурцлыг тэнийлгэх, хурцлыг багасгах юм үйлчлэгтэй юм байна л та. Тэгэхээр ингээ яг үрчлээддэг хэсгүүд дээр энэ модыг нь ашиглах нь зүгээр санагдчих. Нүдний эргэн тойрон гоч гэсэн дээр нь бол явж болох юм байна. Энэ нүд бүрэм юу яагаад таа? Үтгэлийг. Үрчлээдээд юм надад аяг хэцүү байгаа. Тэгэхээр зөвхөн тусаа хэрэглэжээд энэгээр бас хэрэглэх зүгээр санагдчих байна. Ер нь гэхдээ энийг жоохон ингээд цагаан гаргаж нүрийн арчлыг цэвэрлэе гэж байгаа юм бас хэрэглэх зүгээр. Хэрэглэхгүй мэдчих бас аваад бас дими явах. Тэгэхээр ер нь яг Яагаад сагаан болохоор хор шийдсэн бид юм бэ? Ил зүгээр хаа. Энэ нь болохоор жоох ингээд юм. Бас чирс чирс хийж юм би одоо хоёр дээр нь явж байгаа юм нэ. Нилээн чирс чирс хийхээр байна. Тэгэхээр бүр 5 мөр бол нүд таталтал юм байна. Би тухайн дээр нилээн хурцлээд болоод байгаа хэрэг. Тэгэхээр өнөөдөр саяад үе. Дээр маш хот мод гэдэг юм улаан өнгөтэй байна. Ийм байгаа. Чимийн сэрлэг гэхээр одоо юм бол илүү сайн мэдрэмжтэй Мэдрэмжийн сайжруулах гэсэн үг юм байна хаа тий. Нүрний хэлбэр моян хатан байдлыг сайжруулах гэдэг. Энэ нэг үг жоохон тог зөгч байгаа юм шиг санагддаг юм байна. Нүрний сэрэлт гэхэр чинь тий. Жоохон ингээ халуун өрөх мэдрэмж төрж ийн. Тэгээд жоохон тог зөгөх. Жирс жирс хийж. За би нэг ингээ бүтгийн нар харсан хэрэглээд байна. Болтог сгийн нас амтгэв. Нүдэр болвол ингээ бүгдийн танарт харуулга хийж байгаа болохоор нартаа нүдэгэр чинь Намрын үүтлээ. За ингээд ийм дөрвөн ширхэг модтэй байна. Би 5 гэж андуурдс чи дөрвөн модтэй байна. Тэгээд ийм хоёр хөрхийн яга аппараттай энэ хоёрыг олвол нүрээ арчлах болгондо хэрэглэж байгаа. За одоо энэ цохины тосоо төрхийн энэ лорелийн ийм нэг тос би хэрэглэж байгаа. Гэтэ энэ их яг энэ зүгээр роллер нэг болчихлоо авсан. Гэтэ дотроо орвол ретино гэдэг байхгүй учраас нэг тийм ямар хурцлээ нь бол сайн биш зүгээр л зөвхний нэргийн тойронд олох хэрэглэхэд зүгээр. Ана найз надаа яг гоё бэлэг өгсөн. Тэгээд ер нь болохоор энэ YSL-ийн одоо зөвхний ч юм уу тийм ингээ бүх хэсгүүдэрээ гоё ингээ хэрэгсэн бүтээгдэхүүнээ шингээнгээ ингээд хэрэглэж болохоор нэг гоё роллер өгсөн. Гоё хүүтэй оргоод гоё мэтэрч төрүүлт юм билээ. Тэгээд зөвхний хаан дээр, нүдний хаан доор тийм энэ чинээч гэсэнтэй ингээд хэрэглэж болох аа. Энэ бол яг зөвхөн нүднийх гэсэн юм бол байхгүй зүгээр. Ийм юм байна лээ. Чиний ийм YSL гэцээ. Тэгээд ийм. Тэгээд одоо ингэж бүтээгдэхүүнээ төрчихээд ардаас нь ампул хэрэглэж болно. Би болохоор ард ампул хэрэглэхгүй байгаа. Ампул ганд уссан. Тэгэхээр бас маск тавихгүй өнөөдөр. Тэгэхээр шууд тосоо хэрэглэчих. Миний сүлжээ хэрэглэж байгаа нь болохоор миний бас хэрэглэх дуртай тос байгаа. Доктор Чи гэдэг юм маш гоё байдаг. Цахилгасан юм. Энийний ийм чишүүлэх тосоо. Энэ тосоо ингээл халбаар нь бол авах нэг чухал. Тэгэхгүй хуруугаараа аваад тайм бол энэ тос чинь юу болох жоо хөрдөн гэсэн үг. Тэгээд тэгэл тосоо өтөрхөл энэ бол миний ойрчлгаа болчлоо. Орой ойрчлгаа болчлоо. Өдрийн 3 цаг болж байхад би орой ойрчлгаа хайрлал хийдэг. Нөгөө ажил ихт тарчдаг, эрт эхлээд эрт тарчдаг учраас орой ойрчлгаа ажиллаж хэрэглэж байна. Багаа хаалт хийдэг. Тэгээ орой ойрчлгаа тогтоо. Тэгээ дахиж цэвэрлэж бүрлэж өндөө чаддаг бай. Цэвэрлэх үе байдаг. Тэр нь болохоор нөгөө бүжигтэй бүжигтэй яваад ирээд хөлрөөд нөгөө алцсан үедээ усан дорсны дараа мэдээж тахиад арьсаа арчлана. Тэгэхэр бүр өдөрт 3-д арчлах болчихно гэхгүй. Өглөө угаасаа сэрэлдэг л арчлага байна штэ. Зя тэгээд миний оройн арьс арчлагаа маань нэг иймэрхүү боллоо. Танарт хэрэгтэй байсан гэж найдажiin. Мөн бүр өнөөр хүрх юм байна. Тэгэхдээ нэг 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 бэлгийн дүнгөө авсан болоод ч тэр өөрөө жаргаж хэрэглэхээ дараа. Тэгэд мэдээж заавал хүзүүгээ тэгээ цохоо тэгээд уруулаа бити марснараа ялангуяа хүмүүс уруулаа амирх мартдаг. Дүрэ нарны тосор хаваалдаг шиг уруулан дааж гисэн лип бом заавал хэрглэж агараа. Тэгээ SPF-тэй лип бомуд байдаг шүү. Тим лип бомуд төр нь уруулан дааж гисэн
тэ давхар хэрэглээд бүх хэсгээ л аваа чихтэй байлгараа. Энэ удаагийн маань арьс арчилгааны бичлэг маань энд хүрээд туслаа. Тэгээд та нар маань лайк дараад subscribe хийгээрэй. Дараагийн бичлэгүүдэрээ уулзлаа. Түр баяртай. Тэгээд дараагийн бичлэгүүдэрээ бас ямар бичлэг илүү үзмээр байгаа тэр талаараа бичээрэй. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.